55 сая төгрөг 10 хоног дотор болж дуусгах шүү. Эе хаан гэдэг үг байхгүй шүү. Байж л дөө. Сая бол би юу л ачгидчихсэн шүү дээ. Тэр олж икгүй намайг ачна гэсэн чинь сая бол би юу юу ачгидлаа шүү дээ. Би яг нь өдрийн хүний 500 сая төгрөг олж байгаа. Тэр 10 хоног ачлигээд 3 сая төгрөг шүү дээ. Ой, хүн мэдөө. Тэгвэл яг яг яг. Тэг бид нар чи бас нэг юу юу нэг тэгэл нэг мөнгөндөө нэг чичрээл гэдэг бол сууч бас биш. Ана хавж яа хатар бацаанууд ээ. Ти би ачи. Би ачи даа. Ошоо яцсан. Сүүлийн найдвар тасарлаа. Ахан тэгэл ачигдээ. Аха харин миний хоёр доо сургал дээр ахынхаа шоронд орсон гэж яриад хэрэггүй өстэй. Аав ээ хоёрд ч гэсэн хэлээд хэрэггүй өстэй. Гэхдээ ахын дэсэл гараад тэр дээр санаа зовд үзээ. Хасаа миний хоёрд ямарч буруу байхгүй ш. Чавшиг ирэх хүмүүс хилэнтэй хүрдгүй л байхгүй юу? Мид үчи харин. Өтрө бодож явснаа ил гаргаад хэлчих шиг боллоо. Гэхдээ би ч юм хэлсэн дээ. Энэ бол амьдралаа гэж. Баа бодлооч бидрийг айлх. Алхаа, алхаа эндрэ. Мапих юм уу хааш. Энд гэдэс та сонирхолтой байна тэхүү.